Сайн уу, PG байна. Та гарчган дээрээс харсанчлан өнөөдөр Хятад явсан part 2 хийх байгаа. Гэснээс та нараа штэ. Хэрв хамгийн дуртай кинонд руу гэвэл та нарын дуртай кино ямар кино гэж хэлнэ. Би лөө Harry Potter гэж хэлнэ. Бурхан минь. Harry Potter руу орж болдог болов уу? Чи яг одоо Harry Potter руу шилжих болно. Та нар сая сонссон уу? Тэгвэл намайг аваачаач. Йоо, ээж минь би Harry Potter-ын сургуулийн гадна байдаг шидтэй хотод ирчихлээ шүү дээ. Бурхан минь, энэ миний харалтаа. Энэ л Harry Potter-ын нэг юм амьд шоколад миклад биш ээ. Амьд мэлхийн шоколад миклад аваад байдаг нөгөө нэг тийм чихрийн дэлгүүр байхгүй юу? Йоо, супер гоё заа юу. Гэтэ би юм удаж аваагүй л дээ. Ер нь л шүү дээ. Би уг нь сургууль руу оръё гэж бодсон л доо. Гэтэ сурагчдаас бусдыг оруулдаггүй гэсэн. Яг кинон дээр л дээ. Хэрв та нар Universal Park орох гэж байгаа бол тэнд Harry Potter-ын сургууль дотор их гоё юм хүлээж байгаа гэсэн шүү. Оочирлож ороход үнэхээр зугаатай. Яг оочирлоход хэцүү л дээ. Айгүй цаг 30 минут оочирлодог юм лээ. Гэтэ зүгээр оочирлож яг гоё ингээд суух цаг нэрэнгүүт зүгээр аймар гоё та нар ингээд суугаад үзээрэй. Би бол яг одоо Universal дээр байхгүй байгаа. Учир нь би сая бурханд хэлээд Harry Potter-ын газарт ирчихсэн шүү дээ. Би Harry Potter-ын кинон дотор байна, guys. Ийм байж болно гэж юу? Гайхалтай биш гэж юу? Universal Park манай нөө нэг спонсор биш шүү за. Бла бла бла. Энд ингээ кейкнүүд байгаа. Энэ нэг ногоон дөрвөлжин хэлбэртэй нь надад их таалагдсан. Яг би идэж үзээгүй л дээ, зүгээр л харваас бүр нэг юм нөө нэг аяа нэг юм гоё харагдсан байхгүй юу. Би өөрөө ер нь бол ягаан өнгөнд дуртай л даа. Гэтэл миний сонирхлыг маш их татчихсан. Дээр нь энэ байшингууд дээр байгаа цаас нөө биш цаснууд хиймэл цаснууд шүү гэдгийг анхааруулж байгаа. Тэгээ энэ зургнууд хөдөлтэй юм байлээ. Сургууль дотор оронгуут зургнууд нь нас хөдөлтэй штэ. Яг тэгэж хөдөлдөг гэсэн гэж л хужаагаар яриад байдаг болохоор ээж надад тэд нар ингээд нэг юм юу үзье, тэмцээн үзье, ямар тэмцээн байх бол гэдэг гэж тайлбарлаж одоо ингээ орчуулж өгсөн гэх юм уу та. За тийм. Нээрэн манай нөгөө нэг гэр бүл ингээд ийшээ ингээ явж байгаа штэ. Энэнээс гадна заа юу. Ээжээ маань бас хэд гурван шиг гурван найз нь хамт явсан. Тэгээд та нар хэрэг хужаад ингээд буудалд буух байгаа бол гоё юм шавдуутай буудалд буугаарай. Шавдуу шавдуу гэрлээ унтраа гэж хужаагаар хэлээд ингээ унтраадаг байхгүй юу? Айгүй гоё юм билээ. Тэнд болсон чи айгүй хөөрхөн ус өргөж өгдөг хөөрхөн хөөрхөн роботууд байсан. Тэднийг нэг таалагдсан шүү. Та нар бас тийм буудлаарай. Би хаана гэдгийг мартчихжээ. Ээжээс асууж байгаа бичлэгнийхээ дундуур оруулвал оруулаа, оруулахгүй бол буудаа. Нээрэн бас энд айгүй Harry Potter-ын косплей мосплей хийсэн хүмүүс их байсан. Энд ер нь нээштэй ингэж нүүр мүрээ будаж маялах ямар ч шаардлага байхгүй юм билээ. Яаж ч энэ чинь айгүй халуун. Дээрэс нь ажлын өдөр ихэвчлэн явбал дээр юм билээ. Яг бол бүр амралтын өдрөөр хэтэрхий пиг байдаг. А та нарт бас оочирлохгүй бас нэг арга байгаа зөө. Гэтэ оочирлохгүй нь хамаагүй дээр юм билээ л дээ. Их мөнгө төлөөд оочирлохгүй байсан дээрээс дээ тий. VIP-г нь авчих юм бол оочирлохгүй юм билээ. Одоо ингээд бид нар ингээ оочирлож байхдаа тэр VIP-г нь авдаг байж гэж аймар их харамссан. Тэгээд VIP-гаар орж байгаа хүмүүсийг нь бас хараад аймар их нэг юм атаархсан. Шууд ингээд нэг замаар шууд шулуун ингээ явцсан байхгүй юу. Тэгсэн чинь бид нар болохоор бүр ингээд баахан ингээд эргэлдэж тойрж мойроод аймар юм болд юм аа. Harry Potter-ын сургуулийн хажууханд нэг юм ууртай мод байдаг шүү дээ. Ууртай мод нөө нэг Рон болон Harry Potter хоёрын машиныг мөргөдөн шүү дээ. Яг тэр байгаад..